Сахуудинсгийг сургууль нь сагуугийн салбартаа нэр хүндтэй буюу мандалгчтын нэг гэдгийг эцэг их бодоод эргэн тойрны хүмүүсээс сонссон маань миний шийдвэр гаргалт нь хамгийн их нөлөөсөн гэж боддог. Аливаа байгууллагын үйл ажиллагааг амжилттай удирдан зохион байгуулахад хамгийн шаардлагатай санхүүгийн өргөн хүрээний мэдлэг ур чадварыг хамгийн оновчтойгоор бүрэн гүйцэд эзэмшүүл зохиох мэрэгжилт нь нэгтлэн бодогч гэж бодсон тул тухайн мэрэгжлийг сонгосон байгаа. Системийн хөтөлбөрөөр дан ганц бүртгэл санхүүгийн чиглэл бос удирдахуун ухаантай холбоотлон техник ур чадвар, мандалын ур чадвар, харилцааны ур чадвар, бизнес ур чадвар, мөн дижитал ур чадварыг олгодог. За манай хөтөлбөр нь дараах дөрвөн давуу талтай. Эхнийх нь бакалаврын хөтөлбөрт суралцаж байх хугацаанд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн зэргийн шалгалтуудыг өгөх буюу цаг хугацаа хэмнэх. Хоёрдог нь нийт 179 орнд хүлээн зөвшөөрөгдсөн учраас олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэрэгчлэлтэн болох. Гуравт нь CGM-ийн зэргийг авахын тулд нийт 16 шалгалтыг өгдөг. Харин санхүү эдийн засгийн сургуулийг сонгосноор 7 шалгалтаас чөлөөлөгдөх боломжтой. Хамгийн сүүлд нь удирдлагын нэгтлэн бодогчдын нийгмийн зохион байгуулдаг бизнес кейс чиглэлийн тэмцээнд оролцох боломжтой. Ингэснээр олон улсын үетингийн оюутнуудтай өрсөлдөх, мөн туршлага хуваалцах боломжтой. Баг сургуулийн хувьд 2019 болоод 2020 он зохион байгуулагдсан тус тэмцээнд Монгол улсаа төлөөлөн санхүү эдийн засгийн сургуулиас баг хамт олноороо оролцсон байгаа. Миний хувьд өнгөрсөн жил Хятад улсад зохион байгуулагдсан тус тэмцээнд баг хамт олноороо явж амжилттай оролцсон тусгай байрыг эзэлсэн. Ирээдүйд мэрэгчлээ ахиулах, гадаад улсад ажиллах сонирхолтой бол цаг алдгүй CGM-ийн хөтөлбөрийг сонгоорой.